Останкино үзүүлж байна. Олег Рясковын бүтээл Зууны нууцуд. Нууц дайн. Нэгдүгээр хэсэг. 20 дугаар зууны эхэнд дэлхийн томоохон гүрнүүдийн тэнгисийн хүчин шинэ хөлөг онгоцнуудыг ашиглалтанд оруулжээ. Эдгээр нь тухайн үед хувьсгал хийсэн Трейтноут хөлөг онгоцууд байлаа. Турбин хөллөгүүртэй аварга том тус хөлөг онгоцнууд нь тухайн үеийн маш хүчтэй зэвсэг байсан байна. Үүнээс өмнөхөн нэгэн чухал үйл явдал болсон юм. Олон улсын эрдэмтэд нэгэн зэрэг удасгүй цахилгаан холбоо зохион бүтээж, энэ цагаас хойш усан онгоцнууд дээр цахилгаанчин нэртэй шинэ алба бий болжээ. Радионы тусламжтайгаар хөлөг онгоц Лондон, Санкт Петербургт байрлах төв хяналттай байнгын холбоо тогтоох боломжтой болсон юм. Үүнээс өмнө хөлөг онгоцны ахмадад тушаал өгөхийн тулд түүн рүү усан онгоц илгээдэг байсан бөгөөд энэ бүхэнд хэдэн 7 хоног шаардлагатай байсан байна. Хуурай газраас радиогоор мэдээлэл авдаг болсноор шийдвэр гаргах цагийг хэдхэн хором хүртэл багасгасан юм. Гэхдээ радио харилцаанд нууцлалыг хангаж чаддаггүй нэг муу тал байжээ. Радио хүлээн авагчтай хүн болгон цэргийн усан онгоцонд зориулсан мэдээг хүлээн авч чадахаар байжээ. Мог принять сообщение, предназначенное для боевого корабля. Энэхүү дутагдлыг арилгахын тулд төв газрууд нууц үг хэрэглэх болжээ. Нөгөө талаас дайснуудын илгээсэн нууц мэдээллийг тайлж уншихын тулд нууцлалыг тайлж унших аргыг судалж эхэллээ. Ийнхүү өдий хүртэл үргэлжилж байгаа нууц үг зохиогч болон тайлагч нарын дайн эхэлсэн юм аа. Которая продолжается и по сей день. 40-р өрөө. Лондон гэхэд Германы командлалын радио мэдээг удаггүй тоо үсэгний цуглуулга мэтээр уншиж байсан байна. Тиймээс дэлхийн нэгдүгээр дайны эхэнд Уинстон Черчилль нууц үг тайлах тасаг байгуулах тушаал буулгаж, ийнхүү Британийн тэнгисийн хүчний дээд байгууллагад 40-р өрөө бий болсон юм аа. Их Британд мэргэжилтнүүдийн багийг цуглуулж амжаагүй байтал Германы усан цэргүүдээс гэнэтийн бэлэг ирж, дайны эхний өдрүүдэд Германы Магдебург хэмээх онгоцны ахмад дайны үйл явцыг өөрчилсөн нэгэн алдаа гаргажээ. Магдебург хэмээх онгоц нь Балтийн тэнгисийн Германы усан цэргийн зэвсэгт хүчний харьяанд багтаж байлаа. Энэхүү усан онгоц Оросын эрэг дагуу усан бөмбөг байрлуулах тушаалтай байлаа. Сбился с курса и сел на мель. 1914 оны 8 дугаар сарын 23-нд тушаал биелүүлэх явцдаа Магдебург битүү ман дунд орж чиглэлээсээ хазааж нам газар суусан юм. Маргааш өглөө нь Оросын хөлөг онгоцнууд ирэхэд багийн хүмүүс болон ахмад сандран байж нууц баримтуудыг устгахыг оролдож байлаа. Оросын усан шумбагчид хэрэг онгоцны эргэн тойрны усыг шалган нам газрын ёроолоос нууц үгтэй ном олсон юм. Тэрхүү номыг Лондонд шилжүүлж энэхүү нууц үгтэй номонд түлхүүр үг эсвэл ямар нэгэн үйлдлийг илэрхийлсэн олон төрлийн 34 мянган дохио тэмдэг тэмдэглэгдсэн байлаа. Жишээлбэл ODI гэж илгээсэн бол энэ нь төвийн үйл ажиллагаа, DUK бүлэг үгс нь дайсны усан онгоцыг мөргөх гэсэн утгыг илэрхийлж байлаа. Послание означало таранить флагманский корабль противника. Хачирхалтай нь гэвэл Магдебург хэрэг онгоц аюултай үйлдэл хийж дайснууд нууц үгний номыг тайлж болох байсан ч германчууд нууц үгнүүдээ өөрчлөөгүй юм байна. Магадгүй дайны эхэнд энэ талаар бодох зав байгаагүй байх аа. Их Британийн тагнуулын албадууд Германы талын тушаалуудыг Германы ахмадуудтай нэгэн зэрэг мэддэг байжээ. Москвагийн их сургуулийн мэдээллийн аюулгүй байдлын тэнхимийн удирдагч Валентин Носов. Дэлхийн нэгдүгээр дайны үед нууц үгнүүд нууцлалын гол хэрэгсэл нь байсан. Эдгээр нууц үгнүүдийг олох нь үндэсний зорилго байсан юм. Сэтгүүлч, физикч багш Георгий Давидович. Нууц үгнүүд нь нууц тоотой харьцуулбал тайлж унших боломжгүй. Нууц үгийг нэг бол таах, нэг бол олж авсан нууц үгний номны тусламжтайгаар ямар нэгэн аргаар тайлж унших боломжтой байдаг юм л да. Просто кодовые книги захваченные у противника. Мэдээлэл хамгааллын нийгэмлэгийн тэргүүн Геннадий Емельянов. Мэдээг нууцлах нарийн ажилд хүний хүчин зүйл эсвэл урьдчилж тооцоолоогүй нөхцөл байдал гарч ирдэг юм. Баталгаатай байсан нууц үгнүүд эсрэг талд мэдэгдэж тэдний бүх хүч утга нь үгүй болно гэсэн үг. Стране, и вся их сила, вся их стойкость пропадает. 1916 оны 5 дугаар сард ийм байдал үүсжээ. Нууц үг тайлагчид Адмирал Шеерийн тэргүүлсэн Германы томоохон тэнгисийн флот Хойд тэнгисийн Их Британийн далайн цэргийн ангийг бутан ирэх гэж байгааг олж мэдсэн байна. Германчуудын хувьд энэ нэлээн хэцүү даалгавар байжээ. Их Британийн усан цэргийн зэвсэгт хүчин тоо хэмжээгээрээ бусад орнуудынхаас хэт давамгайлж байлаа. Тэдгээрийг бий болгоход хоёр гүрний бодлого гэдэг зарчмыг баримталсан юм. Өөрөөр хэлбэл Их Британийн усан цэргийн хүчин бусад орнуудын ямар ч хоёр улсынхыг нийлүүлснээс хоёр дахин их байлаа. Тэр ч бүү хэл англичууд хамгийн хүчтэй хэрх онгоцтой байсан бөгөөд тэдгээр онгоцуудыг Английн зүүн хойд эргийн дагуух хамгаалалттай боомтуудад найдвартай далдалсан байжээ. Тийм ч учраас адмирал Шеерийн даалгавар дээд зэргийн хэцүү байсан байна. Цорын ганц сул газар нь Их Британийн усны зэвсэгт хүчин Нельсон Ахмад Трафалгарын тулаанд ялалт байгуулснаас хойш нэг ч томоохон тулаанд оролцож байгаагүй явдал. Дээрх явдлаас хойш 100 гаруй жил өнгөрчээ. Тиймээс Их Британийн усан цэргүүд дайны туршлага багатай байлаа. 1916 оны хавар Герман улс Хойд тэнгист Их Британийн усны зэвсэгт хүчний бүслэлтэнд удаан хугацааны турш байсан цуцсан юм. Англид үндсэн хоёр флот байлаа. Гол Брэйтноутуудын флот эргийн дагуу төвлөрсөн байсан бөгөөд тэрхүү флотыг адмирал Желико удирдаж байлаа. Цаашлаад урагшаага шугаман хэрх онгоцнуудаас бүрдсэн адмирал Питтигийн флот төвлөрсөн байлаа. Германы флот Хойд тэнгисийн нөгөө талд байрлаж байсан байна. Булааж авсан нууц мэдээлэл англичуудад занга бэлтгэх зааварчилгаа байж дараах төлөвлөгөөтэй байсан байна. Адмирал Хипперийн удирдсан Германы хэрхэн онгоцнууд Их Британийн эргийн хотуудыг бөмбөгдөх гэж байгаа дүр эсгэн далайд гарах болно. Якобы с намерением бомбить прибрежные. Хариуд нь Англи адмирал Питти өөрийн усан онгоцнуудаа явуулснаар занга хаагдах юм байна. И ловушка закроется. 15 милийн хойно явж байх Германы флот бүх хүчээрээ Питтигийн усан онгоцнуудыг устгахад чиглэж, харин адмирал Желико өөрийн Брейтноудын хамтаар түүнд туслахаар ирж амжихгүй байх болно. Ингээд Герман улс Хойд тэнгис дэх Английн усан флотын давамгай байдлыг үгүй хийх байсан юм. Энэ төлөвлөгөөнд харин ганцхан эмзэг газар байлаа. Северном море. В этом плане был всего один изъян. 40-р өрөөнд энэ төлөвлөгөөг Германы усан онгоцнуудад илгээснээс хэдхэн хоногийн дараа гэхэд мэдэж байлаа. Передан по радио немецким кораблям. Нууц үг тайлагчдын чадварын ачаар англичуудад Германы усан флотыг бүр мөсөн устгах бодит боломж гарч ирсэн юм а. Германский флот в Северном море. Гэвч харамсалтай нь тэд энэ боломжийг ашиглаж чадаагүй. Германы усан онгоцны таних тэмдэг нь нууц мэдээлэлд DK байлаа. Гэвч боомтноос гарсны дараагаараа DK таних тэмдгийг эргийн радио станцад шилжүүлэн нэрлэсэн байна. Хөлөг онгоцыг болохоор өөр таних тэмдгээр дуудах болжээ. Үүнийг тагнуулын албадуудыг төөрөгдүүлэхийн тулд зохион явуулсан юм. Гэхдээ 40-р өрөөний ажилтнууд энэ зангыг тойрон гарчээ. Тэд тоглоомын дүрмийг сайн мэддэг байсан тул радио дамжуулалтаар хөлөг онгоцнуудын барьцлыг тогтоох болсон байна. 1916 оны 5 дугаар сарын 31-нд Германы усан флот далайд гарсныг тэд мэдэж байлаа. Гэсэн ч бүх юм хүсснээр болсонгүй. Тэнгисийн хүчний дээд байгууллагын дэд офицерүүд болон 40-р өрөөний иргэний мэргэжилтнүүд хоорондоо ойлголцож чадаагүй байна. Не было взаимопонимания. Тийм ч учраас 5 дугаар сарын 31-ний тэрхүү өдөр офицеруудын нэг нууц үг тайлагчдаас "ДК таних тэмдэгтээ хаана байрлаж байна" гэж асуухад түүнд техникийн талаас зөв хариулт илгээсэн байна. ДК эргийн хажууд байна. Мэдээч хэрэг офицер Германы усан онгоцны тухай ярьж байсан бол нууц үг тайлагчид эргийн станцын талаар ярьж байжээ. Тэдний хоорондын харилцаа тун хүйтэн байсан тул хэн ч тайлбар нэхээгүй бөгөөд хэн ч байдлыг ойлгомжтой болгохыг оролдоогүй байна. Мэдээж үнэндээ Германы усан онгоц далайд гарч хамаг хурдаараа Английн эргийн зүг явж байсан юм. Гэвч нэгэн хоромд нууц мэдээллийг тайлсны ачаар олж авсан давуу талыг алдсан байна. Үүнээс хойш азгүй тохиолдлууд цувран гарах болжээ. Германчуудыг боомтонд байгаа гэж үзэж байсан Английн адмирал Желико яарахгүй байлаа. Адмирал Германы хөлөг онгоцуудыг далайд гарсан тухай мэдээллийг хүлээж байсан юм. Адмирал Бити Германы усан флотын эхний онгоцуудтай ганцаараа нүүр тулахдаа маш их гайхсан байжээ. Тэрээр хагас цагийн дотор гурван усан онгоцоо алджээ. Тэгэхэд адмирал Бити даалгавар гүйцэтгэгч офицерт алдартай үгээ хэлсэн юм аа. "Бидний чөтгөрийн онгоцууд нэг л биш байх шиг байна." Тэр өдөр Английн усан зэвсэгт хүчин дахин гурван шугаман хэрх онгоц, усны бөмбөг тээвэрлэгч 8 усан онгоц болон 6000 гаруй усан цэрэг офицеруудаа алджээ. Германы хохирол энэнээс бага байсан байна. Нэг линкор, нэг хэрх онгоц, гурван хөнгөн хэрх онгоц, усны бөмбөг тээвэрлэгч 5 хөлөг онгоц болон 2500 усан цэрэг офицерээ алджээ. Юутлын усны тулаан ийнхүү өндөрлөсөн юм. Энэ тулаан нь Английн усан зэвсэгт хүчний тактик ялагдал бөгөөд тагнуулын алба хэдий сайн ч бай, тэр бол эцсийн зорилгод хүрэх арга юм а гэсэн сургамж болсон юм а. Хэрвээ булааж авсан бүх радио мэдээллүүдийг сайтар судалж дүгнэж, мөн Английн усан цэргийн командлал тэдгээрт итгэлтэй хандсан бол тулааны төгсгөл шал өөр байх байжээ. Морское командование Англии, то исход битвы был бы совершенно иным. Дайны радио хэрэгслийг ашигласнаар радио дамжуулалтуудыг булааж авахад хялбар болгосон юм. Радиоперехват. Булаасан мэдээллийг дүгнэх чадвар нь дайны ажиллагаа явуулахад маш их дөхөм болж байлаа. Харамсалтай нь Юдлийн тулаанд булаасан нууц мэдээллийн шаардлагатай дүгнэлт явуулаагүй учраас ийм харамсалтай үр дагаварт хүрсэн байна. И он имел вот такие последствия. Энэ нь тагнуулын албадуудын ажлыг тэр дундаа нууц үг тайлах даалгаврын үр дүнг маш хянамгай дүгнэх, магадгүй мэдээллийн бусад эх үүсвэртэй харьцуулах хэрэгтэйг харуулж байгаа юм. Тэднийг үл хайхарч ерөөсөө болохгүй шүү дээ. Но проходить мимо них, конечно, нельзя. Зууны нууцуд. Юудлийн амжилтгүй тулааны дараагаар урт удаан дайны кампанит ажиллагааны үе эхэлжээ. Гэвч нууц үг тайлагчид дахин тогтвортой байдлыг эвджээ. Дайны гол мэдээлэл булаалт гэж нэрлэгддэг тэрхүү үйл явдал болжээ. Дэлхийн нэгдүгээр дайны үед Английн усан цэргийн хүчний гол зорилгоудын нэг нь Германы командлал нууц мэдээлэл дамжуулахад ашиглаж байсан усан доогуур харилцаа холбооны кабелүүдийг устгах байлаа. Англичууд мэдээллүүдийг булааж тайлж чадах тийм радио харилцааг германчууд ашиглах нь ашигтай байсан байна. Гэвч үүний хажуугаар Лондоны газар доогуур төвийг сахигч улс орон Швед, Америкийн нэгдсэн улсын харилцааны кабелүүд тавигдсан байжээ. Германчууд тус кабелүүдээр нууц мэдээллийг дамжуулдаг байсан байна. Энэ нь олон улсын бүх тунхагуудыг зөрчиж байсан ч нууц тайлагчид эдгээр кабелүүдэд холбогдохоор шийджээ. 1917 оны 1-р сарын 17-нд тэд жинхэнэ алтан судал нас адгасан байна. Их Британийн нууц үг тайлагчдын салбарын тэргүүн үйл явдлын талаар сүүлд нь ийнхүү тайлбарлажээ. Лхагва гарагийн тэр өглөөг мартах боломжгүй. Би ажлын өрөөндөө орж ирэхэд ширээн дээр миний үзэх ёстой энгийн баримтууд байлаа. Тэдгээр баримтууд дээр ажиллаж байхад 10 цаг 30 минутын алдад өрөөнд Дегрей орж ирсэн. В кабинет зашел Дегрей. Тэрээр их сандарсан харагдаж байсан. Тэр: "Эрхэм ээ, та Америкийн нэгдсэн улс дайнд оролцохыг хүсэж байна уу?" гэж хэлсэн. Би тэгэхээр нь "Тийм ээ, хүү минь" гэж хариулсан юм. Харин юу болов гэхэд тэр надад тэднийг ингэхэд хүргэх нэг юм байна гэсэн. Сделать это. Тэр нэг юм нь дипломат захидал байж л дээ. Энэ захидлыг Германы гадаад хэргийн яамны сайд Артур Циммерман Мексик дахь элчиндээ илгээсэн юм байна. Маш нууц. 2 дугаар сарын 1-ээс бид ямар ч өршөөлгүй усан доогуурх дайн явуулахаар төлөвлөж байна. Тэгэхдээ бид Америк улс төвийг сахин үлдэхэд бүх хүчин чармайлтаа гаргах болно. Хэрвээ ингэж чадахгүй бол бид Мексикт дараах үндсэн дээр холбоотны хэлэлцээр байгуулахыг санал болгох болно. Вести войну и сообща заключить мир. Нэгдүгээрт, хамтдаа дайныг явуулж хэлэлцэж байгаад энх тайвныг тогтоох. Бидний зүгээс бид санхүүгийн тусламж үзүүлэх болно. Дайн дуусахад тэрээр алдагдсан Техас, Нью Мексик, Аризонагийн газар нутгийг эргүүлж авна гэж бататган хэлэх болно. Үүнээс хойш усны хүчийг хамаг хүчээр ашиглаж Англи улс хэдхэн сарын дотор найрамдлын гэрээ байгуулах болно гэдэгт ерөнхийлөгчийн анхаарлыг хандуулаарай. Хүлээн авсныг мэдэгдэнэ үү? Циммерман. Захидал доторх мэдээлэл нь тесрэлт мэт аюултай байжээ. Хянамгаа хөдөлж энэ мэдээг ерөнхийлөгч Вилсонд дамжуулбал Америк улс дайсагсгүй дайнд орох болно. Энэ нь холбоотнуудын ойрын ялалтыг илтгэж байлаа. Мэдээж хэрэг Англи төвийг сахигч улсуудын харилцааны шугамыг сонсч байсан талаар дуугүй өнгөрөх ёстой байсан байна. Связи нейтральных стран следовало умолчать. Ингээд Вилсонд захидлын бүрэн эхийг дамжуулжээ. Түүнийг Мексикт булаасан мэт танилцуулсан байна. 1917 оны 4-р сард ерөнхийлөгч Вилсон Америкийн нэгдсэн улсыг Германы эсрэг дайнд орууллаа. Үр дүн нь удалгүй гарч эхэлсэн байна. Герман улс ухарлаа. Барууныхан баярлаж байсан юм. Энэ дайнтай цуг дэлхийн бүх дайн дууссан юм шиг баярлацгааж байлаа. Мөн 41-р өрөөний нууц тайлагчид хүчтэй нууц зэвсэг байжээ. Дурсамжууд. Дайн дууссан нь мөн Лондоны өрөөний ажилчдын бүтцэд нөлөөлсөн байна. Тэдний зарим нь албандаа үлдэж ирээдүйн тагнуулын албаны эхийг тавьжээ. Зарим нь албанд дуудагдсан Оксфорд, Кембрижид эргэн очисон байна. Бүх шинжээчид өөрсдийн цэргийн үйл ажиллагааны талаар мөн Германы нууц үгнүүдийг мэддэг байсан тухай хэнд ч хэзээ ч мэдээлэхгүй гэсэн гэрээгээр холбогдсон байжээ. Тэдний хэн нь ч нууцыг задруулаагүй байна. Гэвч цол хэргэм өөрийн гэсэн давуу талтай байдаг юм. Тэнгисийн хүчний дээд байгууллагын тэргүүн Лорд Джеки Фишер дур хүслээсээ татгалзаж чадалгүй 1920-ад онд гаргасан дурсамжийн номондоо 40-р өрөөний нууцын талаар бичсэн байна. Уинстон Черчилль ч түүнээс хоцорсонгүй. 1923 онд хямралд орсон ертөнц нэртэй номоо бүтээжээ. Тэрээр тус номондоо Магдебург хэрэг онгоцны түүхийг уран тодоор бичсэн байна. Оросууд живсэн залуу офицерын цогцсыг гаргаж авчээ. Түүний гарт биендээ насан Германы командлын нууц үг тооны ном байлаа. Үнэндээ одоо Лондоны архивд байдаг тус номон дээр усан дотор байсан ямар нэгэн ул мөр байдаггүй юм байна. Следов пребывания в воде. Харамсалтай нь Черчиллийн илэн далангүй байдал нь томоохон уршиг дагуулжээ. Германы командлал дайны явцад нууц үгнүүд баталгаатай байсан гэдэгт итгэсээр ирсэн байна. Тэд 40-р өрөөний нууц үг тайлагчид тэдний хамгийн нууц мэдээллүүдийг уншиж Германыг буулж өгсөнд гол үүрэг гүйцэтгсэнийг таамаглаачгүй байлаа. Гэвч тэд дахин ийм юм давтагдах ёсгүй гэж шийдвэрлэжээ. Такое повториться не может.